Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аян 2018 эхэллээ. 7 дахь жилдээ уламжлал болон зохиогдчихв энэхүү аяныг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн соёлыг төлөвшүүлэхэд залуусын оролцоог нэмэгдүүлцгээе урандор 2018 оны 4-р сарын 1-ээс 4-р сарын 30-ны хүртэл зохион байгуулах гэж байна. Ажил олгогч та хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн соёлыг төлөвшүүлэх ажилд шин санаа дэвшүүлж идэвх санаачлагтай оролцсон уу? Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн үндэсний хороо, мэргэжлийн хяналтын ерөнхий газар, нийгмийн даатгалын ерөнхий газар, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл мэндийн төв,